Энэ дээр би бас нэг зүйл талархмаар байна. Юу гэхээр Монгол улсын ерөнхийлөгч аюулгүй байдлын зүйлийн өргөдсөн хуралдааныг хийсэн байна. Тэгээ энэ хуралдаанаараа бол бас энэ оюутлогоо дээр баримтлах байр суурийг Монгол улсын баримтлах байр суурийг бол их зөв оновчтой тодорхойлж чиглэл өгсөн байна. Тэхийн тулд яг хөглөр одоо бид нар чинь үндсэн өр болоод хүүгийнхаа хамт үндсэндээ тэрбум долларын өртөө болчихсон оюу толгойд. Тэг болохоор Монгол улсын засгийн газрын эзэмшиж байгаа нь 34% оюу толгойд өгөх хэрэгтэй. Одоо энэ үүссэн байгаа өрөндөө суудгаж өгөөд нэгэн тал хийгдсэн гэрээ хэлцлүүд байгаа учраас бултгаарга байхгүй шүү дээ. Манай түрүүчийн засгийн газар их хурлын шийдвэргээд одоо бид нар бултаад олдох уу? Хааж холдож чадахгүй. Тийм учраас энэ өрөндөө энэ 34% өгөөд харин эргүүлээд гэрээн дээрээ өөрчлөлт оруулаад роялти онцгой роялти 5% гэж нэмээд одоо байгаа 5% дээрээ онцгой роялти 5% гэж нэмээд үндсэндээ роялтигаа 10%-аар тохироод ингээд явах боломж байна. Тэгээд яг хөглөөрэ тухайн үеийн одоо Лондонгийн металлын биржийн ханшаар тооцоод роялтигаа аваа явахад Монгол улсад нийтдээ үйл ажиллагаанд цаг хугацаа жил алдалгүйгээр тухай бүрд нь нийт татварынхаа орлогоор 60-аас 70% ашгийг оюу толгоогоос хүртээд явах ийм боломж дүр зураг бол байгаа. За, энэ хүрэлцүүлсэн сэтгүүлч та бүдийнхээ энэ өдрийн амар амгалан нэрээ. За, бид өнөөдөр та бүхнийг бас өрсөн шалтгаан болвол өнөөдөр бас олон нийтийн дунд яригдж байгаа их хурл дээр шүүхтэр явж байгаа одоо гол асуудал болоод байгаа Дубайн гэрээ, оюутлогын гэрээний гэрээтэй холбоотой асуудлаар бас Монгол Ардын Исламын зүгээс байр суурь илэрхийлье гэж зорьсон юм аа. Ингээд одоо манай Монгол Ардын өнөөдрийн хэвлэлийн оролт Монгол Ардын Исламын дэд дарга Ганбаатар, Монгол Ардын Исламын нийслэлийн дарга Эргэн, Монгол Ардын Исламын Сүхбаатар дүүргийн дарга Улам, Монгол Ардын Исламын тамирын газрын дарга Уланбаяр, миний бие Монгол Ардын Исламын ерөнхий нэрмэгчийн дарга тулах гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр оролцож байгаа. За, Монгол улсын шүүхээс Дубайн гэрээг байгуулсан засгийн газрын шийдвэр, ерөнхий сайдын шийдвэр бол хууль бус байсан гэдэг ийм болов шийдвэр гарсан та бүхэн мэдж байгаа. За, ингээд уг нь бол хуультай, хуулиас хэрэгждэг газар яаж явдаг гэхээр засгийн газрын шүүхийн шийдвэрийг биелүүлээд хүндэтгээд буруу гаргасан алдаа дутагдлаа засаад тэгээд энэ Дубайн гэрээг цуцлаад оюутлогынхонтой хилцээрийн ширээнд өгөн дахин суух ёстой. Гэтэл энэ байр суурийг баримтлах ёстой Монгол улсад хууль ёсыг сахиулах ёстой засгийн газар түүний дотор хууль зүйн сайдын албыг ашиж байгаа Нямдорж гэдэг этгээд гарч ирмэгцээ улсын хурлын гишүүдтэйг муудлалын зодууллалын тэгснээр хэвлэлийнхнийг дуудаж ирээд бол их олон юм ярьж байна. Жишээ нь бол үүдээ оюутлогын гэрээг Дубайн гэрээг сээжээрээ хамгаалсан л гин тий оюутлогын гэрээ Монгол улсад ашигтай болсон л гин. Тэр энэ тал дээр нь бол одоо тодорхой улс төрийн байр суурийг илэрхийлэхгүй бол болохгүй нэ гэдэг үднээс өнөөдрийн хэвлэлийн урлагийг бол хийж байгаа. Энэ Нямдорж гэдэг хүн бол энэ оюутлогын гэрээг одоо батлагдахаас өнөөдрийг хүртэл бол ард нь хамгаалж, хайцаалж ирсэн ловирчин байгаамаа. Энийг харин одоо өөр бус хүмүүс нь үнэхээр одоо улс төр байхгүй болсон юм яасан? Өөрийгөө илчлээ. Тэгээ энийг сайн хэрэг. Тэгээ би бол энэ он цагийн дараалттай нь бол энэ Нямдорж гэдэг хүний одоо энэ оюутлогын гэрээнд ямар хөө үүрэг оролцоотой оролцсон би танилцбал хэлье гэж хэлж бодож байна. 1997 онд батлагдсан ашигт малтмлын хууль гэж байсан. За энийг 2006 онд МАХН-ын өмнө нууцаар шахуу баталсан гэдэг юм аа, шинжлэн найруулсан байдаг. 2006 оны 7 сарын 8-ны өдөр батлагдсан энэ ашигт малтмлын гэрээгээр Монгол улс өөрийнхөө баялагаас хамгийн дээд нь 34% авах эрхтэй гэж хязгаарлалт өгсөн. Монголын ард түмний 100% эзэмших ёстой ордыг хамгийн дээд нь 34 хүртэл гэж ийм хуулийг баталсан байдаг. За энэ хуулийг хэн баталсан бэ? Тэр үеийн их хурлын дарга Нямдорж гэдэг хөө. Дараа нь оюутлогын гэрээ батлагдсан. Оюутлогын гэрээ батлагдахад Нямдорж гэдэг хүн юу хийжсэн бэ? Хууль зүйн сайд хийжсэн. Монгол улсад ашигтай юу ашиггүй юу? Монгол улсын хуулийг зөрчиж юм уу гэж хийдгийг өөрөө өмнө нь хуулийн баталж өгчөөд яг тэрээр байгуулах үед нь хууль зүйн сайдаар нь очиж суудсан гэсэн. Энэ гэрээ батлагдсны дараа энэ гэрээнд оролцсон төрийн өндөр албан тушаалт нь бүгдээрээ Монгол улсын хамгийн өндөр үнэтэй байруудад очиж суусан, худалдаж авсан, дэлгэнд авсан. Одоо чи Нямдорж өөрөө алтчин гэдэг хүний байранд би үн төлбөргүй сууд юмаа гэж ингэж худлаа хуцдаг. Жинхнээсээ энэ бол оюутлогын гэрээнийхэн шагнал шүү дээ.
улс төрийн өрөөлөх бол арга бүгдээрээ гадарлаж байгаа. Хэзээ нэгэн цагт энэ хорон та нарын амьдрал тэгш болно. Энэнд асар их гайтай бүр хорлох юм юмнууд энэ ордон дотор хийгдэж эхэлж байгаа учраас би өнөөдөр та нартай уулзж байна. Яагаад тэр хүн тэг төрөөсөө байранд ганцаар амьдртээ? Монголын ядуу зүтэр хүмүүс байранд орё, мөнгө төлөөд орё гэдэг тахт нь оруулдаггүй мөртлөө өөрөө болохоор авилгын замаар Монгол улсын өнөөдөр хүчин төвлөрөөр үйлчилж байгаа хуулиуд ч гэсэн ингэж хөнгөлтэй өнөр байранд суух ёсгүй. Тэгэхээр өнөөдрийн хүртэл Монголын хамгийн өндөр үнэтэй байшинд үн төлбөргүй гэдэг нэртэй цаанаа үнэндээ бол энэ хуулийг батлуулсан, ойлгон гэрээг батлуулсан энэ ажлыг оролцоож. Өнөөдөр Дубайн гэрээ гэдэг юм шүүхээр хүчин төгөлдөр бос гэдэг нь батлагдсан гарч ирээд хуулийн сайд нь шүүхийнхаа эсрэг гэж ярьдаг гэдэг одоо юу вэ? Би Монголыг хорлож болохгүй гэж бодож байна. Энэ төслийг зогсоох, хүчингүй болгох, гисгэх замаар худал мэдээлэл тарааж Монголыг хорлож болохгүй. Та нарын энэ 3 сая ард түмний улс орны амьдралыг хорлож болохгүй гэж бодож байна. Монголыг ганцаардуулж болохгүй гэж бодож байна би. Нямдоржийн хамгаалж байгаа эрх ашигын эсрэг ярьсан хуульчид дандаараа хөдөлж. Нямдоржийн дэмжигдсэн баталсан тэр даврын гэрээнүүдийг шүүмжилсэн хүмүүс дандаа хууль зөрчигч. Тэрийн шүүмжилсэн хүмүүс бол хязгаар нэг цагт Нямдорж би хязгаар нэг цагт үнийн хөлнөх маягаар айлан шантаас сүрдүүлэх амьдардаг ийм Монгол улс байж болохгүй. Ийм нэг үйлдэлүүдийн аль нэг нь хийсэн багт уг нь болов биш үү? Хууль зүйн сайдын энэ өндөр сентимээр биш шоронд байж хэвээр юм аа. Хуультай Монгол улс байсан бол. Энэ хүн бол Монголын эрх ашигаас урвсан хүн өнөөдөр ч гэсэн урвж байна. Дубайн гэрээ бол Монголын баялагийг хязгаарч барьцаалж болдоггүй баялагийг гадаадын улсуудад аваачиж барьцаалаа тэр мөнгө нь Монголд орж ирлгүүгээр цаана Rio Tinto гэдэг компани өрийг даахад зарцуулагдаад явсан ийм л учиртай. Өнөөдөр энэ засгийн газар Нямдорж бол Монгол улсын хууль зүйн сайд биш Rio Tinto-гийн Монгол дахь суурин төлөөлөгч, суурин тагнуул, суурин урагч нь болчиход байна. Суурин хуулийн төдийлөгч нь болчиход байна. Тийм учраас улсын хурал танд шаардлага тавьж байна. Энэ хүнээ огцруул Монгол ардын намд Хүрэлсүхтэн хэлж байна. Тэ? Та нар энэ хүнээ одоо байранд нь тавиа. Одоо би их орноос ураагүй энэ нам бичиж байгаа сураг байгаа гэх. Би харин хэлж байна. Та Нямдоржоо жинхэнэ Монгол улсаас урагсан урагч шүү. 2000 оны эхээс оюутлын гэрээг анх одоо байгуулагдах одоо нөхцөлийг бүрдүүлж явах үеэс гэж хэлж болно. Тэр үеэс одоо гудамжаас эхлээд бол энэ оюутлын гэрээ Монголд ашигтай болох тал дээр дуу хоолойгоо хүргэж ирсэн. Дараа нь одоо их хурлын эндэр дээрээс ч гэсэн энэ оюутлын гэрээг залруулах ёстой гэж зүтгэжсэн. Одоо манай Монгол Улс намын дэд Ганбаатар бас энэ талаар энэ оюутлын гэрээтэй холбоотой одоо чуулган дээр чинь чуулган дээр яг одоо оюутлын гэрээ нэг шалгасан ажлын хэсгийн шалгалтын дүгнэлтийг одоо хилцэж байна. Дээр шүүхийн шийдвэр гарлаа. Энэтэй холбоотойгоор та бас байсаар хэлнэ. Баярлалаа. Төрж сургалсан улаан хамгаалагч нар ил болоод Монголын ард түмэнд бас сайн зүйл болж байна. Rio Tinto-гийн засгийн газар Rio Tinto-гийн улсын их хурал Монгол орныг өрөнд оруулсан. Одоо та нар өчигдөр хардаа төвийн мэдээлэл гол сонингуудаар хэн Rio Tinto-г өмөрч гарч ирв. Одоо урагчид ил болж байна. Даваас өрн болор чулуун тэргүүтэй шудраг гишүүд улсын их хурал дээр байдаг тэнхээгээр тэмцэж байна. Төрж сургалсан сайд синтетэ Rio Tinto-гоос допинг авдаг хумарцнууд үнийн үед хүчтэй байсан одоо цаг нь дуусч байна. Үнэнд гүйцэтгэж байна. Үнэнд гүйцэтгэж байна. Анхны ерөнхийлөгч Очир Батбай 5 толгойн туузын одоо гишүүн байгаа. Уул уурхаагаас олигархуудад үйлчилсэн. Дараагийн ерөнхийлөгч Багванд оюу толгойн төлөөлөл өдөрт зөвд одоос байгаа байх. Тэр амралтанд байгаа. Маш их олон сая долларын ашигтайгаар ажиллаж байгаа ард түмэн тэрний шамд нь 3 хүний нэг нь ажилгүй байгаа. Ядуурлаар бид 34% болчлоо. 18% нь одоохон ядуурл руу орох гэж байхад дэлэн болцсон гэж Дэлхийн банкны судалгаагаар гарсан. Үндсэндээ Монголын ард түмний 50% нь ядуу байгаа. Шамдны баялгаа өгөөд авч байгаа шам нь Монгол хүний 2 хүн дотны нэг нь ядуу. 3 дахь ерөнхийлөгч Энк 2
Энэ бүхнийг ил тод болгохын төлөө шоронд орж дэмжигдэх алдсан. Энэ Рио Тинтогийн улаан хамгаалагчид дэндүү хүчтэй байна. Дараагийн ерөнхийлөгч Элдэв-Очир улаан хамгаалагчдын толгойлогч Багванд Элдэв-Очир дараагийн ерөнхийлөгч хийж байгаа Бат-Эрдэнэ хаа байна? Улаан хамгаалагч биш юм бол тодорхой болооч юм хийгэж одоо ингээ оюутлогоо ярьхлаар л нөгөө цавчдаг Хүрэлсүхийн маань нөгөө Бат-Эрдэнэ маань алга болчих чимээг болчих үндэсний аюулгүй зүйл яагаад чимээг байгаа? Нүү хэдэн шударга эх оронч гишүүдээ даваа сүрэн боловслон яагаад МАХН-ын зулгаад энэ тэнэг байдлыг зогсоохын тулд монголчууд бид анхааралтай харж байгаа гэдгийг тэдэнд ойлгуулах гэж өнөөдөр хөвлөлөө хол хийж. Та нар боддоо анх 1.7 тэрбум доллараар хөрөнгө оруулалт хийгээд анхны хөрөнгө оруулалт хийгээ босгочихно гэсэн. Дараа нь 2 болсон, 2.3 болсон, 2.1 байж 2.3 болсон, 4 тэрбум болсон, 7 тэрбум болсон. Одоо цаасан дээр 11 тэрбум, цаана 16 тэрбум долларын өрөнд Монголыг оруулсан. Монгол бол Рио Тинто тэдний угаанцыг долоодог хідэн Монголын ачаагүй улаан хамгаалагчдын мөнгө зээлж олдог хэрэгслэн болсон. Монгол зүгээр л гадаадын 16 банкнд барьцаан тавигдах хэрэгслэн Монголын ардын болсон. Миний хувьд бол 16 жил энийг ярьж байна. Баабар тэргүүтээ олон хүмүүс энээс болж цалин авдаг бахаа. Монголчууд минь ажилтай бай, орлоготой бай, цэцэрлэгтэй бай, хэдэн хүүхдүүдээ ирээдүйн сайхан болгоё гэвэл оюу толгоогоос ашиг шимийг авнаа. Бид бууж өгөхгүй. Миний ярьж байгаа зүйлүүд дандаа баримттай. Монгол Улсын их хурлын гишүүн Ганбаатарын баланхан дээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд одоо энэ 13 оны 8 сарын 16-нд бичсэн. Энэ тоо баримтууд нь бүгд байгаа. Энэ хардаа та нар дааган бол захирал нэгтлэн бодогч гэрээг мөнхтөр гэдэг ингээд бичсэн. Энэ бүх тоонууд байгаа. Энэ зүгээр хий ингээд сэтгэлийн хөөдлөг яриад байгаа юм биш. Монгол өнөөдөр ядуурж байгаа. Ийм ачаагүй амиа бодсон улсуудаас болж ядуурж байна. Энэ амиа бодсон эх орончдыг хараад дуугаа байгаа ард түмнээс болж Монгол ядуурж байгаа. Энэ тооцооны үрдсэн байдлаар 48 он хүртэл бид энэ сайхан эх оронч царайсан улаан хамгаалагчдын буйнаар юу ч авахгүй. Өр хүүхдүүд бидний хараа шүү. Монголчууд яг ухаалаг баймаар. За дулуунсрын доктор. Ингээд ишүүлсгийн ухааны доктор дулуунсрын доктороос урьж байна. Яг оюутлогын гэрээтэй холбоотойгоор яг өнөөдрийн байдлаар Монгол Улсын эдийн засаг тэр үеийн эдийн засаг хоёрын хоорондоос ямар хөө тоо байгааг таамаглаж байна. За миний бол энэ хаалт. За миний бол улсын хурлаас томилогдсон оюутлогын шалгах ажлын хэсэгт орж ажилласан хүн Монгол Улсын эдгээд болж ажилласан. Энэ ажлын хэсэг маань 2018 оны 3 сарын 23-нд байгуулагдаад жил гаруй ажиллаад эдийн засгийн банкны ороогоор ажлын хэсгийн дүгнэлт зөвхөн нэг тодорхой хэсгийн хэрэгдээ тэгээд дарагдсан. За яагаад дарагдаад байваа гэдэг ерөөсөө оюутлогын ажлын хэсгийн дүгнэлтийг хэлэлцэх сонирхол эрх баригчид байдгүй юм билээ. За энэ нь олон юм дээр харагддаг. За ажлын хэсэгт орж ажиллахад бол бидэнтэй нууцлын гэрээ байгуулсан. За тэр нууцлын гэрээн дээр нь бол их шалгаад сүйтлэхэр юм бол баг байхгүй. Учир нь юу гэхээр тэнд бол би зөв эдийн засгийн хүмүүнүүдээр харахад тэнд бол санхүү нь бол маш одоо бүдүүлэг гэж хийж болохоо. Тоонууд нь хоорондоо зөрөөтэй, татрын газар нэг тоогддог, сангийн аманд нэг тоогддог те. Эдийн засгийн үзүүлэлтүүд нь дэндүү юм хариуцлахгүй сул явсан байлээ. Тэгэхээр яагаад энэ сул явж байгаа гэдэг нь энэ ерөөсөө зориудаар Монголын ард түмэнд оюутлогын төсөл гэдэг бол үр ашигтай гэдгийг одоо тархитуулах маягаар дандаа юм буруу мэдээллүүдийг нийгэм чиглүүлж явуулсан нь бол тодорхой харагдчихсан. За 2-3 та хэлье гэж бодож байгаа. Тухайлбал 2009 онд оюутлогын гэрээ байгуулахад Монгол улс бол 2.2 тэрбум доллар өртөл байсан. Одоо өртөө. За өнөөдөр бол 29.7 тэрбум доллар өртөө болсон байна. Тэгэхээр энэс харахад үнэхээр оюутлогын төсөл Монголын эдийн засгийг тийм хөрөөгөж өгч байгаа юм. За дээрэс нь болохоор за энэ тооноос нэмээд оюутлогоос хаанаас ашиг олдох юм бэ гэхээр оюутлогын менежментийн төлбөр гэж маш хэмжээний мөнгө авдаг. За дээрэс нь үйл ажиллагааны зардлаа 3-4 дахин нэмэгдүүлждэг. За нэмэгдүүлсэн зардал дотор нь юу гэхээр дандаа өөрсдийнх нь худалдаж авсан өөрсдийнх нь хамаарал бүхий компаниудаас худалдаж авсан үнэтэй тоног төхөөрөмжүүд байдаг.
Түүнээс ш Монголын одоо ханган нийлүүлэгчдээс их хэмжээний бараа бүтээгдэхүүн худалдаж аваад үнэхээр 700 хэдэн аж ахуйн нэгжийг эренхэтгээд тэдний ажил үйлсэнд сайжраад байгаа юм бол үүндээ бол байдгүй маа. Энийг төгсөөснөр ямар ашиг сонирхол байгаа гэж харж байгаа гэдэг. Асуудал байгаа. Хариулт хэлэхгүй байгаа. Яах гэж байгаа? Зогсоочод яах гэж байгаа юм гэхээр ямар ч хариулт хэлэхгүй. Болчихноо л гэдэг. Шүүгтэр очиод ялагдах юм бол асрыг төлбөр төлөх юм бол яах юм бэ гэхээр болчихноо л гэдэг. Яаж болох гэж байгаа хэлэхгүй байна. Одоо зогсоо гэж бод. Энэ компани хэн удирдах? Хэнийг таах гэж байгаа? Тэр асрыг шүүхийн өрөнд орох юм бол хэн төлөх гэж байгаа? Ямар их усроо үйлдвэрийн зогсоочход өрийн яаж төлөх гэж байгаа? Яа тэгэхээр ерөөсөө энэ манан бүлэглэл гэдэг чинь маш нарийн зохион байгуулалттай эхлээд хуулийн өөрчлөлт дараа нь энэ гэрээг байгуулах хүмүүсийн бүлэглэлийн тодруулаад яг одооны агаар манан бүлэглэлт болоод явчихдаг юм билээ. За одоо өнөөдөр бол одоо жишээлбэл сангийн сайд Хүрэлсүхийн гэж хүн оюутлогоо гэрээг 2009 онд байгуулах үед яг засгийн газрын хэрэглэх газрын дарга байсан. Тэр хүн яг бүх тооцоо судалгаан дээр зангидж үйл ажиллагааны хийж явчихсан. Тэгвэл өнөөдөр сангийн сайдын өрөө сууж байгаа гэхээр оюун толгойн төслөөр одоо сайжруулах боломжгүй. Энэ бол одоо Монгол улс илгээрээ хэвтэн ийм хариуцлагын өрөө сууж байгаа байхгүй юу? Энэ оюун толгой гэдэг нь анхнаасаа нөгөө манан бүлэглэлийг хийгдсэн ийм бүрээ өнөөдөр харин ил тод болоод эцэст нь тодорч байгаа Монгол Улсын Орчуулгаас бид бол одоо тодорхой судалгаа тооцоон дээр ажилласан хүмүүсийн хувьд бол энийг бол одоо баримттай хэлмийг хүсэж байна. 34% зарчуул яасан бэ гэдгийг санаж бас яваад байна шүү дээ. Хоёрын өндөр авъя. Тийм. За энэ дээр тооцоо судалгаа хэрэгтэй. Та нар гинт цуцлын ерөөсөө риотентог хөргөл явуулах гэдэг үг биднээс нэг ч удаа гарч байгаагүй. Ганцхан Монголын ард түмэнд ашигтай бай гэрээг сайжруулах хэлцээрийн хэрэг сууя. Гурван зүйл ярьж байна. Энэ одоо хувь гэдэг бол тийм сайн зүйл биш ээ. Энэ нь авиастыг авна. А хэдийг авах вэ? Саадуур чинь нэгийг өгөх 0.5 өгнө гэж дайрна. Бидний тооцоогоор доод нь 15% байна. Одоо 5%-тэй нийлээд доод нь 20-с дээш байна. Зарим гэж байна. За 34% зарчээ. Тэгэхээр цаана байгаа 66% ямар үнэтэй бэ? Яг өөрийнх нь дансан дээр бийдэг хөрөнгөний үнэлгээ 1 тэрбум доллар байдаг. Тэгвэл бидний 34% нь 340 сая доллар болчих гээд байна. Хэрвээ ингэж байгаа бол одоо бид хаанаас тооцоо 700 сая доллараар 60% худалдаж авъя тэгвэл. Бас нэг ууц юм да. Гэвь энэ хөлбөрүүдийг яривал бид цаасан дээр бичээд энэ ерөнхий сайд үндэсний аюулгүй байдлыг хар мянган удаа өгсөн. Энийг одоо хүмүүс нэрэл бас арай жоохон хол сонсогддог учраас асуусан учраас би хариулж байна. Бид хөлбөртэй бид гарц гаргалгаа ярьдаг. А нөгөөд бол зүгээр л балалгаар боддог. Хар пиар хийдэг. Хэлцээрийн хэрэг сууяа гэдэг байна гэдэг. Энд миний хариулч. Тэгэхээр та бүхэн бас манай сэтгүүлсээ хийж байгаа. Ер нь аюулгүй ашиггүй болчлоо гэдгийг Монголын нийт ард түмэн ер нь бас ойлгочихжээ. А үгүй хийсэн хүмүүс ч бас ихэнх ойлгосон баг. Тэгэхээр бидний энэ ярьж байгаа бүх зүйл зөвхөн одоо бидний дотоод дээр хийж байгаа мэдээлэл бидний гаргаж байгаа шаардлагаас гадна одоо гадны технологийн байгууллагын мэдээлэл бас батлагдгаа. Тийм учраас би сэтгүүлчтэй нэг зүйлийг бас анхаа анхаарал хандуулаас ялангуяа бас сан судалгаа хийж бас баримттай гаргаж ирэл та бүхэн би нэг эксперимент дурдсан. Энэ бол УИХ-р гэдэг Америкийн технологийн одоо байгууллагын бүх дотоод мэдээлэл албан захирлуудыг олон нийтэд зангасан үйл явдал одоо 7-8 жилийн болсон байгаа. Яг энэ дотор Монголтой холбоотой тэр тусмаа урьдчилан төсөл Монголын одоо дотоод улс төрд хэрхэн одоо гадны хүмүүс хандж байгаа ямар үнцгээс хандж байгаа тухайгаа бол маш тодорхой тайлбарласан байдаг. Тэгээ энэ дээр одоо би энэ та бүхэнд яг харуулж байгаа УИХ-р сайт дээр одоо бүхэн болгоомжтой орж болох шүү дээ. Энэ сайт дээр та бүхэнд одоо харуулъя. Тэр үед одоо өнөөдрийн улс төрийн өндөр албан тушаал байж байгаа хүмүүс албан тушаалаараа нэрээр энэ одоо гадны технологийн байгууллагын бичигдсэн захидал дотор бүгдээрээ оюун толгойн гэрээгээр ямар байр суурьтай байсан бэ гэдэг нь ямар үйл гүйцэтгэсэн бэ гэдгийг бол маш тодорхой бичсэн байдаг. Тэгэхээр энийг бол одоо хэн нэгэн нам гэдэг юм уу хэн нэгэн хүн захиалж бичүүлээ юм аа. Энэ 2008 онд одоо Канадын худалдааны сайд ирээд
Монголын ерөнхийлөгч, ерөнхий сайд, гадаад иргэн сайд, худалдааны сайд, хэрэг хөдөлгөөн бүх сайд нартай уулзаад явсан. Явахдаа бол Америкийн өөрийнхөө барууны орны одоо нөхдөдтэйгээ уулзаад ярьсан ярeen тэмдэглэв. Энд дээр маш тодорхой нэг зүйлийг хэлсэн байдаг. Энэ оюутлын гэрээг явуулахын тулд энэ улсын ерөнхийлөгч нь энэ баялагийнхаа 50%-ийг эзэмших гэдэг хатуу одоо ийм үндэслэлтэй хүн байна. Маш их мэдээлэлтэй, маш их нөлөөтэй хүн байна. Энэ хүний нөлөө байхгүй болохгүй энэ хэрэг явахгүй байна. Харин тухайн үед ерөнхий сайдаар хэлж байсан баяр, өдөр ажиллагааны сайдаар хэлж байсан наран хүү, тийм ээ? Тэгээд доор одоо хууль зүйн сайдаар хэлж байсан Нямдорж энэ бол энэ гэрээг ямар нэг байдлаар явуулъя гэдэг ийм одоо байр суурьтай өөрөөр хэлбэл Канадын үндэс авч үзэх юм бол бидэнд талархууштай энэ нөхдөд маань энэ гэж өөрсдийнхөө одоо аваад тэмдэгтүүдийг тодорхойлж хэлсэн байна. За дээр нь одоо эндээс таархан хамгийн ихний биеийн хязгаар гаргачлаа шаардлагаар. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл 3 хүнээс бүрдэж хуралддаг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл хэвлэл мэдээлэлээр зарснаас бусад тохиолдолд хэн ямар санал өгсөн улсын нууц байдаг. Гэтэл энэ Канадын Америкийн нөхдүүдийн бичиж байгаа дээр юу гэж байна вэ? Үндэсний аюулгүй байдлын зөвлөл өчтөр өглөө хуралдлаа. Бидний өгж байгаа манай мэдээлэгчийн өгж байгаагаар бол 2-1 гэсэн харьцаагаар энэ одоо оюутлын гэрээний асуудал унлаа. Яг л үндэсний аюулгүй байдлын зөвлөл шийдвэр гаргахдаа гурвуулаа зөвшөөрч гаргадаг. Нэг хүн татгалцаад гаргахгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр энэ гэж юм бол нөгөө томьёогоо бариад засгийн газар парламентыг шахаад шийдвэр гаргасангүй гэдэг энэ одоо загтлах нь их юм дээр байж байна. Өөрөөр хэлбэл манай үндэсний аюулгүй байдлын зөвлөл дотор суурь тагнуул байна. Дээр нь манай засгийн газарт манай төрийн өндөр албан тушаалтнууд Рио Тинтогийн шууд төлөөлөгч, шууд одоо төлөөний хүн болж ажиллаад байгаа маа. Тэгээ саяны асуулаа шүү дээ. Яаж засах юм бэ гэж. Энийг засах нь бол энд Монголын төрд байгаа Рио Тинтогийн төлөөлөгчдийг ихэд Монголын төрөөс зайлшуулж энэний дараа Монгол улс тэр гадны компанитай хэлцээрийн ширээний ард суухгүй бол Рио Тинто өөрөө байгаагүй байхад, Рио Тинто өөрөө яриагүй байхад Монголын засаг, Монголын засаг дотор байгаа төлөөлөгчд нь өөрсдөө илчилж байна. Тэгээд төлбөрөө төлж чадахгүй бол Монголд байгаа бүх гадаад актив чинь барьцаанд орно. Тэгээ одоо ингэ өмнөд орон төлбөрт орно гэж Монгол ашиг авч чадахгүй. Монгол ашиг гэдэг юм чинь тэр даалдуу ухаач. Монгол ашиг авах дээр ирнэ. Тэгэхээр банкс аваад гээд ерөнхий сайд нь гаруулсан зурулчихсан юм чинь тэрний дагуу зээл авчихсан байна шүү дээ. Тэр зээл чинь хөтөөд байдаг байна. Надтай ингэж хариуцлах ярьж хэрэггүй дээ. Тэр сайхан бэлэгтэй ярих асуудал. Тэгтээ гачлантан тэр хүн Монгол улсын ерөнхий сайд байсныг бид нүүж чадахгүй шүү дээ. Энэ бизнес чинь зээлдэр явдаг шүү дээ. Тэгээ очиж 15 Европын сэргийн босголтой зэгтээ бүх топ банкуд тэгээд дэрэнд нь валютын санхүүгийн банкуд чинь баталгаа гаргачихсан. Одоо бүгдээр нь муудалцах шаардлага гарч шүү дээ. Дэлхийн том улсуудад тэр чигтэн муудалцсан. Дэлхийн том банкудад тэр чигтэн муудалцсан. Ингээд ганцаардах. Энэ хинт ашигтай. Чамд ашигтай байна биш юм. Үгүйс. Тэгтээ нь бол энэ гэрээний үйлсийг сайжруулахаас татгалзаж байгаа гэсэн үг биш шүү. Биш. Альбо юмар юм шийдэхэд бол хариулт хэрэгтэй шүү дээ. Зогсоё. Хүсэж байгаагаар зогсооч. Хэн удирдах гэдэг асуудал. Энэ банкнаас ял авсан компани цаатаад өөрөө бас өрөнд орж байгаа шүү дээ. Энийг ойлгож байгаа үз. Тэгээ өөрөө өрөнд орчихсан компани Монгол хүнээр энийг удирдуулахгүй гэдэг асуудал дахиад гарна. Ийм цаачин дунд байна да. Баярын